Дорно говийн алтан ширээ сумд гадрын боловсруулах за үйлдвэр барих за бүтээн байгуулалт ажлыг эхлүүлж за өнгөрсөн онд шаваа тавьжсэн. За энэ хүү бүтээн байгуулалт ажлыг эхлүүлэхэд за тоног хөрөмжийг зөөх шаардлагатай. За энэ хүү зөөхөнт бол за дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байсан тул за өнгөрсөн жилийн эхлэлж за дэд бүтцийн ажлыг эхлүүлсэн бол за өнөөдөр за энэ хүү бүтээн байгуулалт ажил дуусаж за хүлээн авч байна. За энэ хүү арга хэмжээ нь Монгол Улсын хэрэгсэл за бүрэлсэх за болон за улс орон засгийн газрын гишүүд оролцож байна. Үйлдвэрийн технологийн бас байгууламжуудын барилга угсралд 2020 оны хавраас эхлэхтэй холбогдуулж үйлдвэрийн талбарууд техник, тоног төхөөрөмж, бараа материал тээвэрлэг дэд бүтцийг байгуулах шаардлага гарч өнгөрсөн бүтээн байгуулалтын ажил эхэлж байсан. За эдгээр ажлууд хугацаанд дуусч энхүү хүлээн авлаа. Манай улсын маань маш том ажил дээр манай ард хүмүүс одоо маш олон жил энийг бас одоо хөсөж ирсэн. Тэгээ ажил хэрэг болоо сайхан явж байна. Өнгөрсөн жилийн 6 сард бид нар шавын тавьжсэн бол өнөөдөр ажлууд маань хийгдээд дэд бүтцийн ажлууд хийгдээд дууссан байна. 27 км газар төмөр зам тавьсан байна. 17 км газар хүн дооцсон зам тавьсан. Эрчим хүчээ татчихсан, усны асуудлаа шийдчихсэн. Одоо ингээд үйлдвэр барих барилгын ажил одоо үйлдвэрийн ажил эхэлж байна. 17.5 км хүн таацсан зөвлөлтөй автозам, 27 км төмөр зам, цахилгаан дамжуулах шугам ийхүү ажилданд орлоо. За мөн ажилтан ажилчдын амьдрах орон сууцны хороолыг эхлүүлж байна. За 2021 оны 11 сард энэхүү отхны эхний орон сууцуудыг ажилданд оруулах зорилт тавьсан. За харин үйлдвэрийн эхний томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг Улаанбаатар төмөр зам, хувийн нийлүүлсэн нийгэмлэг, Батлан хамгаалагч явны зэвсэгт хүчний замын анги, цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ, эрчим хүчний хөгжлийн төв зэрэг компаниуд хийж гүйцэтгэжээ. Энэ замын хувьд бол монголчууд өөрсдөө хяналтаа тавьж чаддаг, зурга хийж чаддаг, босгож барьж чаддаг юм харуулж чадлаа. Энэ цааштай бол алтан ширээтээс цаашлаад хөөт бичигт чой болсон Ренцов, Славиовскийн чиглэлээр тавигдах энэ замын маань эхлэл эндээс ингээд үргэлжилж байна. Эхний одоо 3 см-ийн хамгийн дээдлүүгийн 3 см-аар дуусвас энэ ажил бол хугацаанаас өмнө дуусгасан. Ингээд нэгтэй үйлдвэр барьж байгаа байгууллагын захиргааны зүгээс бидэнд бас танах бол чанартай байна, хурдан байна, хайрцангуй хямдхан хийж байгаа юм учраас үргэлжлүүлээд энэ ондоо багтаагаад хоёр дахь эцсийн үеийн тавиач гэсэн ийм хүсэлт ирүүлсэн. За тэрний дагуу ярьж байгаад манай 77-80 дугаар ангийн ажлыг аваад одоо үндсэндээ хийгээд дуусгаж байна. Одоо энэ сарын сүүлээр ихэд хамгийн сүүл одоо тэмдэг зураас бүх юмдаа хийгээд ингээд дуусгана. Газрын тосны үйлдвэртээ бид нэр гэрээ байгуулад энэхүү ажлыг нэг 5 гаруй тэрбум төгрөгөөр хийж гүйцэтгсэн байгаа. Да энийг бол бид нэр гэрээ хугацаанаас өмнө 2018 оны 9 сарын 16-наас 12 сарын хугацаанд 2 сарын хугацаанд л ерөөдөө хийж гүйцэтгсэн байгаа. Төмөр замын хувьд бид өөрсдөө зураг төслөө боловсруулж бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгсэн. За гадны компаниудаас ирж байгаа үнийн санал 1 км тутамд 3-3.5 сая доллар байгаа бол за өөрсдөө автсамаа тавьснаар 3 дахин хямд буюу 800-аас 900 мянган ам доллараар хийж гүйцэтгэж байна. За чандрын хувьд сайн зам болсныг салбарын сайд онцолсон.